улсын хурлын дарга эхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2019 оны 4-р сарын 16-ны өдөр улсын хурал дүргэн мэдүүлсэн кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт дүргэн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2021 оны 6-р сарын 24-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанд нар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5-д заасны гүнзгийлэн тус байнгын хорооноос хууль баталсантай холбоотлон авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Байнгын хороо тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Амар Төвшин Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-22 заасны дагуу анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ кино урлагийг дэмжих тухай хуулийн төсөлтэй холбоотлон боловсруулсан хууль баталсантай холбоотлон авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.